чинь нэг дамжлага танай хийдийг болохоор ноёутгтын нэрэмжит гэдэг байгаа тийм ээ. Тэгэхээр одоо тэр хийдийн чинь үндсэн уншлага, дамжлага, сахиу сэдмүүд бол ноёутгтын тэр хавьяас зарж ирсэн байх уу? Тэгээ одоо багшмаар багш нар бол одоо ноёутгтын хэрэгцээтэй хүмүүс юм дээ. Тэгээ одоо тайлбар гэж бодсон. Хандаж байгаа том байсан. Яагаад маш их гэдэг байсан одоо дандаа форумд бодчихвол гонаж байгаа хүмүүс дандаа ноёутгтын зүйлтэй, хүүхдүүдтэй зүйлтэй. Тэгээд тэр талаас нь багш маань тэр хэрэгцүүдийг авч чадсан. Тэгээ одоо бид хүүхдээс хэмжүүлж өгсөн тэгээд сонгож байгаа багш бол загсан гэдэг одоо ноёутгтын зүйлтэй одоо хийх нэрвэлэх зүгээр наа. Тэгээ өөрөө тэр маань зүйлтэй болсон бид тэр ийм хөл яшч байгаа гэж бүр тэгж өгөөд ингэж хийж зүгээр загсан гэдэг багш бол одоо багшийн хүү башчиг бас хурц манай хийдийн зовлон байсан бүрсэн тэгээд өөрөө юм загсан бид тэгээд багш маань хутагын нэлээд тэр бүрсэн тамд нэг ч нэг гэдэг манай хийд 2000 оны 11 дуусаад үсэн авцаа би дэвтнээс газар авч явахын газар аяга шалтгаалж явахны бас байсан л да. Тэгээд наарихдээ үсчихсэн түүхээс авч ирвэл үсч байгаа тэр авч тийм энэ бол бас нэлээ одоо их том ажиг хийж байгаа тийм том юм шиг байна. Одоо тэгээд багш маань одоо хийс бас захиалт авах юм байна. Илдөгч юм байсан. Гандээ тухай команд байсан үеийн төгөөд алдаач ирэв ахмад бид өнөр хоёр очиж төгөөр ганцаар хийж өгч чаг хийжсэн би тооцоолж байна. Тэр нэг талаасаа төрийн нөгөө талаасаа шашны юм хоёр очиж нэр газар хөндлөж тэр дөрөнд энэ хайрлах гэж авах гэж багшид гайшин одоо ямар хурд ажиллагатай? За одоо ноёутгтын зүйлтэй зүгээр асууж ингээд шинэ аваад ингээд ханд манайч хандын талын манай хэд бол одоо ач төлөвний бизнес үндэстэй төлөвтэй нэг хэвчтэй хөрөлт гэдэг юм. Тийм хөрөлт. Гол хөрөлт ясаар байгаа. Тэмдээс чигээр тэмдээс сахосыг шинэ аваад болгоно. Бүгд хэлээр нь чигтэй хоёр даштай. Одоо техник өнөөс өмнө юу хаа. Энэ сахосыг ингээд багш маань тэгээд яагаад гонож байгаа юм залгуулж тэгээд бид төгсөж сонссон байна. Чиний ард ловон чогч одоо би одоо сэлдэг ловон чогч шүү. Ловонгийн талаас нь тэгээд бас замуул чогчлог хавдаг. Чиний харин томдол ганц зүйл шүү. Одоо хамт ноёутгтын чүтгийг болохоор нэг талаас нь гарчд үеигч байж магадгүй гэж нөгөө талаас нь бас энэ бол ям ясны хийж магадгүй гэж тийм ээ хуучин бүхний шишний одоо хуучин уламжлалуудыг хадгалсан ийм ажлаа ажиллах бол ийм байсан шиг тэгээд одоо 3 дугаар далай ламын үнэт 5 дугаар далай ламын одоо өдөргийн үнэс гэсэн манай дэлгэрчний ясыг дэлгэрсэн тийм ээ тэгээд үеийн богдод бол дэлгэрчний ясаа байж ингэж хөгжүүлж дэлгэрүүлсэн гэсэн ихний одоо манай өдөргийн чинь өөрөө жанан дарнуудын хувилгаан гэж одоо жанан бие ясны хувилгаан тамаа гэж ингэж тодорсон тэргээ болохоор бас тийм өөрийнх нь тэр урд төрлийн таалж байсан юм уу ямар нэгэн хэмжээгээр манай энэ улааны гэж одоо манай яхан шарын шишнасаа ялах гэж хэлдэг юм нэг хараад байхад олон богдод нөгөө шарын шишнаа их таардаг байсан учраас улааны шишин ч гэсэн бас тодорхой хэмжээгээр хортаас үгүй болоогүй гэсэн өртөө бас нэг их дэлгэрийг олж чадаагүй ингээд дамжлаг байлтаа яваад байсан шиг нэг ийм юм ажиглагдсан л та тэгсэн хэрэгтэй ч гэсэн одоо төлөвийн хуучин хэсгээс бол ерөнхий дамжлагыг нь харж чад энэ ард Монголын чинь шажин ийм шар гадартай план тодортой юм байх шүү гэж ингэж ажиглаж байсан гэдэг гэж энэ бол одоо тийм хүчтэй тийм одоо хуучин хэсгийн дамжлагыг их сайхан авч явж ирсэн л одоо нэг талаараа үлэмж байх гэж та бүхний өнөөгийн дон хуралд ялхаагүй адилхан дамжиж ирсэн юм шиг нэг талаасаа
хуучинжууд дамжуулга гарч явдаг. Нөгөө талаас бас шашны эзэн бас богдуудынхаа тэр урьдчилан дамжуулгыг бас номд давхар авч явдаг юм уу гэмэд ажиглагддаг. Таны тухай өөрийнхөө оролцоотой холбоотой ярил. Тэний зөвлөлийн бүлээн тодорхой манай шашин бас ингээд илэн бас ингээд одоогийн байдлыг харахад үлэн чойдог холилцсон юм шиг тийм ээ. Одоо дэлгэрч нэмавьяас хатдюрны холилцсон шиг нэг хийдэд айлын орж байдаг жишээ тийм бас манай халдах бас нэг харагдаж байдаг л да. Тэгээд би бас бодохтой гэж бодож байна. Ерөнхийдөө тэр манай багш нарыг хаг ийм хуулиураараа хэлсэн юм билээ тэгээд нэг чойдог холилцсон байх гэж. Тэгээд би хандангийн багш цаглаа багшаас асууж ирсэн байна. Яваас муу. Тэгээд асууж ирсэн. Одоо манай одоо гэж юм шиг одоо нэмавьяасны одоо тэр сахиус гэж тийм ээ. Гол сахиус гэдэг нь нэмавьяасны гол сахиус шүү дээ тийм ээ. Гэтэл хоёрын тус билгүүсний одоо тийм ээ чойж саманыг ус тавьж байгаа маань ч билгүүсний. Тэгээд ламын чойд гэдэг билгүүсний одоо ном шүүждэг. Нэмавьяасны тэр чойд гэж яарам шиг нэмавьяасны ингээ очиж байна. Тэгээд ямар хөөе чойд холсны юм гэж гарах уу гэж асууж байна. Тэгээд багш нар тэгжээс ерөнхийдөө сахиус хашилт гэж байдаг юм аа. Хүний сэтгэл хашилттай хүн сахиус гэдэг тэр одоо чинь гэрийн зэ байдаг одоо гэрийн зэ юм шиг байгаа сахиус юм тийм аа тийм үстэй. Тэгээд ийдээ одоо тав хүнтэй зорилгож бодоод тийм бол тэр яагаад хашилтнаас үдэл бодохгүй байх юм бол өөртөө тэгээд аль нь ч байгаагүй гэж бодож байгаа юм тэр хашилтахгүй уус манай Монгол дээр үдэл тийм байсан. Тэр байтугай одоо төвдчихсэн сэрай гэдэг бол тийм ээ. Нэмавьяасны бас хангалттай шүү дээ. Яасан тэр манай сэргийг өвшиг амттай гэвч одоо тэрний бачгаа гэж үздэг шүү дээ. Тэр яасан сэрай хангалттай байгуулж ирсэн юм байна. Өөрөө яг тэр оньяхан одоо боломжтой гэсэн хангалттай гэдэг нэмавьяасны хангалттай одоо өмнө татсан бас нэг чөлөөлсөн юм байхтай нэг өгдөж дээ. Явж явахдаа урагшаатай өмнө татсан харуулсан мөргөл урагшаа тэгээд ах сэрай гэдэг очиж одоо нэлээд юм одоо байсан хүмүүс хүрээлээ тэгээд татсан байгууллагыг сэрай байгуулад тэгээд чойд ясан усаа гэж ястай тэгээд сахиус нэмавьяас гэж тэгээд тайлбар манай гэсэн нэг сахиус нэмавьяастай бас хэлбэрсний урлагч тэгээд яг бод багшныхаа хааллыг нэрээр сахиулаад бүгд багшнаар хэлбэрстэй хадгалж байсан гэж тэгээд ерөнхийдөө бас бод найдвар хүртэл зочих байсан одоо тэр дамар юу тэр гарсан гэсэн хүмүүсээс нэг шатар мэдээ байсан юм дамар андэ талаас тийм зүйлс тэр хүмүүсийн дотроос тэр планээс гэдэг тэгэхээр улааны шарын гэдэг нь нэлээд сүрд гарсан нэг тэмээж гэж тийм билээ бас манай машин хэлжсэн өөрчн бол техник яг түүх улааны шарын гэж гэдэг Монголын хашиж гэж явж байгаа одоо энэ улааны шарын гэж байдгүй юм байна. Ажлын судалж байсан гэж байна. Яг үйл чанартай бол бид их багш шангар тэгээд тэр түүхийн хөгжлийн тодорхой үе шатуудад л тийм ээ өөрийнхөө одоо намайг ясыг номлосон том бодрол амжиж тэгээд сэтгэлгэжсэн бүгд гэрлэсний хүмүүсээс юм байна. Тэгтээ бас тодорхой бид нэмавьяасыг хажиж явуулсан судалж явсан тааж явсан одоо орших төлөвний гэдэг учрыг бас тодорхой хэмжээгээр нэг тайлбарлаад өгвөл одоо орших төлөв гэдэг одоо санчид дараагийн Монголд бол орших төлөв бол нэлээд дэлгэрсэн төвчсөн юм байна. Тэгээд орших төлөв гэдэг нь уустай нэ ер нь би тэгээд бомхон насны дээр ерөнхийдөө хутаг одоо явж болох тэр хоёр санааны гэгээн хүрэх тэр ахыг заасан гэдэг очтой асуудал ерөнхийдөө одоо ачнаа галваад дамжиж гэж одоо гэгээн нэвчдэг заасан гэдэг тийм гэдэг нь бол ингээд айж шатраас тийм хөрөөсөн бол юм нэг харж гэж одоо гэгээн нэгсээ очиж төрөх бол энэ бомхон насны дээр гэсэн их болон байх тийм гарч өгсөн гэдэг юм хэлэхтэй тэгээд яс Монгол техниксэн гэж боддог. Манай хийжсэн гэдэг нь бол надад төлөвлөгийн үгээс хэмждэг. Тэр татварыг хайлтж байгаа одоо 25 бид хамт цэжүүлээ гэж тийм. Тэгэхээр хамт усны ном ажиллахтай ямар учиртай юм тухай жаахан дэлгэрүүлээ тайлбарлав. Хамт ясчихсан ловон ясчихсан тэр ачаатуулсан дөрөв гэдэг нь
дамжлага хамдрахын дэглэрнээс мэдээ хорлоо шсан үл таглаад ерендег сэтгэл засгаад байгаа шүү дээ. Сэтгэлийн хөтөлбөрийн засах дөрвөн үлээр хүчээр амархан үлээр дэлгэрч үлээр гэж засах таахыг тийм бүх тагсан байгаа. Тэгээд бид хүн бас дэвтэрсаа дамжуулаад хамт төлөвлөлт дэслэн бас хийдэг юм. Чүмж яагаад гэдэг зүүн бол хэсэгч гэж яддаг юм. Тэр жаацсан үйл жил болсон машигаа заавал гэдэг Ариусахуйн хийдэд байсан одоо манай хүмүүс бас тэмдэглээд санаатай мандрагд Хүний бас тэмдэглээд байсан нэг энэ жил болсон гардаг чүмж яагаад нэг одоо зүүн болог гэдэг бэлтгэл бүтээл хийж байгаа ерендег дөрөвсөд нэг атгах хэрэгтэй гэдэг юм байна. Сэтгэлээ атгах гэж юм хэцүү бодох юм байна. Нэг бол хайх, нэг бол одоо сэтгэл ялах юм уу. Дандаа нэг хүний атгах сэтгэлийг тэр чүнжээс дэвтэж гаргаж иж тэнийг одоо даах юм байна. Ингээд хүний сэтгэлийг ном ясаар сэтгэл засах юм хүчтэй харалтай. Жас юм байна. Тэгээд тэр үйлс шалтгаан тэнгэр одоо ном боотсон ном боотсон буруу тангаа авцсан тийм хүмүүс бас их хязгаар гэдэг юм тийм үгтэй тэр хүмүүст яг жоох хугацаатаас ном хуулаад номод оруулаад одоо энэ шашны тослогч гэдэг тийм ихтэй тийм ерөнхийдөө бол өөрөөр сэтгэл засах гол тайван орчиндөө суугаад юм тэгээд одоо хүний элтэн ахтар өөртөө тийм жоохон бэлэн тэгээд хайр мастнаас өмнө дотор сэтгэлний гэж гарч ирдэг юм байна. Тэгээд хамбоо сэтгэлч юм уу хэд баялах юм бэ? Энэ хүмүүсээс яваад юм хүн сэтгэл боддог юм харагдаад тэрээс айцтурын тийм хөндөх одоо гомдох юм уу тийм хүмүүс гарч тэрийг бид таньж мэдээс намайсаа яг зүгээс таах өөрийгөө таньж мэдэх тийм хөөс харагдаж байгаа. Тэгээд нууц таны ясаасները гол номыг тэгээд тань тоглох зүйлээс хүмүүс чагсан хахад бол заавал нэг баашлан үлдэрч гаргах тийм ээ одоо тэр үед ямар сэтгэл төрөх үү тэнд ямар номоор одоо ерөндөг хийх үү ямар сэтгэл ямар таарахад хариуд нь яаж хийж засал хийх үү гэдэг тийм ээ ямар нэг үйл хийдэг юм аа өөрөө хүчээр биш сайн одоо үеийн амьдлаж нэгэн сайн мэдээс намтаа заагч харж үздэг юм байна тийм ээ. Тэгээд тийм учраас ерөнхийдөө заавал жүжигчэн авсан багшнараа хөтлүүлээд тэр түүнийхээ заавал яг номноос бид чичтэй гэдэг тайлбарсан номууд содолгоодаа багшнараа хөтлөж өгдөг гэж байна. Тэгээд болтугай болсон гэдэг бол тэр юу ч мэдэхгүй тэгээд гарчлаа одоо энэ юм харагдахад би юм бодоход айгаад одоо номоос нь алдах жишээ тиймээс бүгд баасан гэдэг одоо юм явж байгаа юм одоо чинь одоо нэг гоцтой тийм сайн болоод ил тарина тийм ээ ඒකේдээ нэг юм бол зүгтэй нэр эсвэл одоо сэтгэл болоод гэж тэгчүүдийг намтар өгч тэгээд бол сайн зүгтэй одоо тийм баялах биш тийм ээ муу зүгтэй айх биш тэрийг л одоо ялах салгаж баг тийм их цаасан гэдэг юм намайг заасан гэхдээ одоо тийм нууц тавьдаг хүмүүс жүжиг тавьсан аваад самаад гэдэг тайлбарлах хэрэгтэй. Бурхан багш 84 мянган номын цэцэг айц ямаа гэж тэрэнд нь болохоор 84 мянган муу сэтгэлийн одоо хариулга ерөндөг юм аа гэж тийм ээ зүгээр их бурхан ингээ бодоход бол тэр за нэг харамж за ууртай за хартай за муу санаатай тэгсхийг одоо бидний сэтгэл байдаг цөөхөн итгэх юм бол орчин үеийн бидэнд бол тэгээд дуусчаад байгаа. Нэг 50 тийм ус сэтгэл тоож чадах юм уу гэмээр нэг бол 50 сайн сэтгэл тоож чадах юм уу гэмээр байдаг. Одоо манай хуучны настай хамрын ярьдаг гэдэг сайхан үг байдаг. Тэр би бол өстой монгол хэлний 50 юм байдаг гэж тодорхой боддог. Тэрний үгээр сэтгэлээ сайжруулаа гэж тийм сэтгэлээ сайжруулчих гэж. Тэгэхээр тэр сэтгэл сайжруулна гэдэг нь одоо мөн чанар бол одоо энэ 108 болгийн жагцсан ингээд явахад бол их их болж тангидхаад байдаг. Сайхан сэтгэлтэй байх хүн туслах сайхан чанар биш тийм зүгээр бид хүчээр бий болох юм биш тийм ээ.
энэ хамгийн тэр бол 80 мянган хүмүүс сэтгэл гаргаж байгаа хамгийн гол ёзоор үнсэл бол Мунхаг гэдэг шүү дээ. Мунхаг. Тэгээ Мунхагчд тэрийг сонгохтаа үлдээ. Тэгэхээр тэрийг ингэж байгаа шүү дээ. Ингээд юм мэдхгүй гэж байна. Тэгэхээр хүмүүс сэтгэлүүдийг гарахгүй бол юм нэг тань гэсэн л утгатай л да. Тэгээ Мунхагаас болж бид юм мэдхгүйгээс болж ямар нэг байгаад байна. Өөрөлдөх юм гондоо юм өөрөлдөх юм татах гэдэг яг үед моодод өөрөж тийм юм мэдээ чүмжсэн дээр очиж ихэд башаар маа даалгацсан үдцэн байгаа. Тэгээ нууц тагны ёсолоос өөрийн бодлого нууц гарч ирэх юм байна. Ер нь тэгээ бэшлэгтэй нөгөө шат бэшлэгтэй тааж бод янз бүрийн бодож гарч ирж тийм зөв бодомж тэгээд догш нь хаа цагуусан өөрийнхөө намайг хүчтэй өөртөө өгүүлж тийм үзүүлж үздэг. Эхлээд ингээд гараад ирж байгаа гэдэг маш их хүмүүс Сайн ялахтаа ингээд ихээс үлдээ одоо бохоо бичиж юм уу нэлээд бас сайхан болсон сэтгэл хасаацсан гэдэг. Тэгээд яснаас буугаад одоо ингээд нэгдээ алгаа тэгэхээр нэг тийм хүмүүсийн ярьж байгаа юм аа тэгээд одоо нэг тийм дуу шоугач гэдэг тийм жоод тэгээд тийч санагдаад тэгээд хувааж тэгээд тэгээд хүмүүс өөрөөр чанаж ганцаараа сууж тийм заавал тэр нөхдөд баггүй тийч өөрөөр чанаж нэг бодож байгаа гэдэг шиг. Хүний ер нь дотоод сэтгэлд хөл гэгээн гэлээ уцаар гэж хэлдэг байхгүй. Гэгээн гэлээ маа тийм ээ. Тэгээд гэгээн гэл бол яг хүн чанар нь бол усч тунгаж өгөөсөө тийм ямар ч тийм хэлтггүй байх юм аа. Тийм учраас хүн угаасаа тийм хүн чанар байдаг. Тэгээд зүгээр хэлцэн. Тэгээд мөн сэтгэлээ бодлоо хэлдэг хахагдаа гэсэн байгаа. Тэгээд тэгээд гол нь хайлах тийм ээ. Тэр үстэй угаасаа үний сэтгэл уурын сэтгэл хүн байдаг гэдэг. Өөрөө сэтгэл уурын чанартай сэтгэж угаасаа байж байгаа шүү дээ. Тэгээд өөрөхгүй бас байж байгаа юм шиг. Яг өөрөө сэтгэл уурын сэтгэл шүү. Одоо сэтгэлд мөн чанар бас сайхан сэтгэл юм шиг. Тэгээд учраас тандаа гэж хатгах байлаа гэж харагдсан юм байна. Хүний мөн чанар бол гэгээн гэж оцолгод их сайхан одоо мөн чанартай гэдэг бахимдах гэдэг. Тэнийг дотроосоо гаргаж иж байгаа бол тэнд бахан болно гэдэг нэг ачаад ирсэн чанар өөр бүтээгдэхүүн болчих шогийн санааны бигээр болчих. Сайн муу ямар ч хүн хүн тийм гэгээр их сэтгэлийн тийм гэгээн гэдэг чанар байна гэсэн. Тэр үгүй хамтдаа гарсан одоо бүсгүйтэй тэр хажууд мажид фраж гэдэг нь хийдээс гэсэн одоо мажид гэдэг нь хийдээс гэдэг манай өөрийн тийм мажид хамтдаа үднэс гэгээн гэдэг үднэс одоо тэгж номлож уншиж тэгж л одоо нууцтай ясаа тэгж хэлцүүдээг юм болгон зүгээр уншуулаад ингээд байх биш бас өөртөө судалж мэдэх. Тэгээд сайдалаа ууштай хэлдэг шүү дээ. Өөртөө нэг тааж мэдэх хэрэгтэй яг одоо консультээс харахтай одоо нэг гэсэн үгээр тийм дээрч бас манай төс нэг юмс ажил зүйлээр зөвхөн байгуулдаг гэдэг хаснаа уншаад ингээд байх шүү дээ. Яг нууцтай ясаа дуусгуудаас хүчээр ном шиг засал хийх ясаа зөндөө байгаа л да. Тэр нь нөгөө үтсэн тусаад амар таамаг засаж өгөх бол бидний сэтгэлээ сайжруулад ч хүчрэх газар зөндөө л шүү дээ. Тэр бид чинь нэг бас нууцтай ясаа хийх ном революшн болохоор заавал тийм хүмүүсээс нэг авцсан тийм хүмүүс мөрөсөхгүй бас бид бас өөрсдөө болохгүй юм. Тийм учраас тэнийг заашгүй шаардлагатай байдаг зүйлсийг үзсэн хүн болгон явчихдаг юм нэлээ нам үзэж ядаж нэг тэгээд сам гэдэг чинь нэг магадгүй сэтгэл энэ ашиглан бас нэг өөрчлөн нэг тийм сэтгэлтэй бас нэг хөл гэдэг нэг бидний хийж хөл магадгүй нэг хөөс өмнө нэг нам үзэж авах юм. Өгсний анаа тэгээд төгсчихгүй тийм дараа цаашаа дахиад төрөл аваад тэгээд төрөл нь нэг бол сайн нэг бол моцоо яваад тийм төлөвлөлтийн хэрэгтэй өөрсдийнхөө одоо бодол санааны шиг муу юм хийсэн гэдэг юм. Хүмүүсээс боддог би яг хүн ач хүрээ тагсан шүү дээ. Гэсэн мэдээж бас нарийн ингээд форматтай байна. Бид хийсэн бол маань хүртэл хөөр болсон гэдэг. Яагаад гэвэл ямар нэг үе ихэд бас заавал сэтгэлийн хотол өгдөг тийм ээ. Тэгээд тэр хийж байгаа өөрийнхөө үйл ажиллагаа юм төгсгөл нь ямар хөө гэдэг намайг намайг тодорхой байцмэд тэгээд тийм учраас бид ямар боёо ихэд эхлээд үнэхээр төгсдөг гэсэн сэтгэлтэй тэгээд өвж байхдаа нэг харангуй сэтгэлтэй тийм ээ
өгцөөрөө заа энэ хүний туслах байгаа бүтлээд гэсэн тийм бодолтой. Тэгээд энэ зориулга тийм ээ өөрийн хийснийг бусдын бүрний одоо бахан санчаач гэдэг юм одоо маш таач нэг зориулж чаддаг тийм сэтгэлтэй үйл бүгд маань төгсгөл болдог байна. Хүмүүс маань хөөе хийдэг болсон гэдэг тийм юу бас үүсэж байгаа шүү дээ. Тэгээд хөөе гэсэн харин сэтгэлгүүд өндөрлөж өгч байгаа тийм ээ. Тэгээд өснийг дараа нь нэг саатныг бүрийн бичиж байгаа сайд тэгвэл бид юм авчгаа байдлаа шийдвэрлэдэг хүн бас зөв байдаг тийм үү. Нас одоо юм хөөе гэдэг юм байсан үедээ гэж өсвөл юм хүчтэй би гэж юм хийснээр бахах өнгөрөх тийм ээ. Амгшиг сэтгэлдүүлэх юм бол тэр тийм сайн бол биш үү. бид музикийг ихтэй техник бүтцтэй их сэтгэлдээ үүрээс магадгүй төгсөж бүтцтэй одоо энэ гэдэг таарна гэж бодож байгаа тийм ээ. Тэгээд нөгөө хөлтөө энэ яг нөгөө бодлон хийж нэлээд үгүй тараа тэгээд манай хөлөө жоохон тавцсан болсон чамайг ганц болоод төлөөд гэсэн тийм бодлогч юм чинь бүгд нөгөө нэг авсан чинь нөгөө манай одоо маш их ажил гэдэг тэгээд бид яг нөгөө одоо нэг түүх ажиллахын гэдэг нөгөө нэг муу сэтгэл нь илүү болохоор одоо хурцгаа бүгд нарийн шүтэн байлгаараа өнөө муу төсөөх илбэгтэй дайхуудыг хавдаг гэсэн юм дээр хэвээд багш маш их тэгээд хийд орон гэдэг маань бас нэг бүхий хийхний шалтгаан болсон гадрын тийм шүтэн болсон гэдэг юм учраас хийд орон дэх яах ч усгүй бас нэг шалтгаан л да. Бидний авчаад нөгөө шүтлээ одоо жигээн сэтгэлчтэй 20 жил жоо баалцахгүй гэдэг ингээд нэг санаа маань нэг чимэгч явдаг хэсэг байна. Бас зам зайж болдгоо ахалта тийм ээ. Нөгөө хэсэг нь болохоор зэрэг заа нэгэнтэй ингээд нэг намаа бичүүлсэн чинь нэг хамт сууж байгаа одоо даган байсаад хол намаа гэдэг сайхан хуруулаад ингээд тэр хоорондоо бас нэг өөрийнхөө сэтгэлийг засаад авчихсан гэсэн бас нэг юм. Бүр гурав дахь хэсэг юм бэлээ зэрэг энэ ном юу тухай ном бэлээ юуны тухай бэлээ бүр ингээд дэвтэр гаргаад өтчихсөн өнөхийгөө ингээд баг нөгөө эцсийн одоо имиж шиг одоо энэ тэр цай тэр энэ цай гэдэгтэй адилхан ингээд өтөө явдаг нэг хэсэг байдаг цаашид ойртож байна тийм ээ бас энэ номоо нэг хийчих тэгээд хийдэг чинь гэсэн хүмүүсийн цаа болоод арга хийдэг үед савдаг юм шүү дээ. Тэгэхээр тэрээс үсгдэг юм одоо ямар сэтгэлтэй очих вэ? Бас ингээд бид чинь нэг хүмүүсийн хийгээд бодож байгаа юм хүмүүс байна та бодлоо хийгээд ажилладаг хийх жоохон буруу таад их тэгээд хүний сэтгэл санааны жоохон тогтмол болоод ирэхэд чинь одоо несвасыг хүмүүс сэтгэлийн тийм шинж тэмдэг болохоор сэтгэл нь ихэд Американ сэтгэл нь тийм одоо амжилтгүй биш болохыг сэтгэл гэж боддог. Тэгэхээр нэг хүний дагаад энерги сэтгэл үргэлж тийм жоохон дөрөвдөд эсвэл тийм учраас аав ингээд засал хийх эсвэл профессионал ном хийхээр өшөх юм уу сэтгэлээ бас цол тэгтээ бас нэг одох юм төлөөч юм уу бас ингээд имхүүгээ тасаа бас хасаад бас нэг шаардлагатай доо бас өөр болж байгаа гэх юм. Ихэд ямар утгатай юм бол тэ энэ үсээ санаа тэр болов уу одоо юм уу тэ үнэхээр яаж их бол бас нэг тийм хөө хандлагатай болсон байна. Тэгээ одоо нэг тэр хүмүүс бас зөв болов тийм болох хэрэгтэй бол тэний санахтай хүмүүс өөрсдөө ямар хий бас зүтгэж ямар бол тийм үстэй бодож ирэх тэгээд одоо ч бас нэг сайн ажуулсан ажилласан хүмүүс байгаа тийм хүмүүс ч толгойгоо өгөх биш тийм ээ. Өөрөө бас нэг мэдрэхтэй учраас ном уншуулах гэдэг нь илүү сайн л да. Тэгээд ном уншуулахдаа өөрсдөө сэтгэлж чухалтай зүгээр нэг дэлгэрч юм уу шиг тэгээд тийм биш болохгүй ламж гэсэн сайн бодолтой ламын бодол тэр уншуулж өгөөний сүчгөө бас нэг юм бол зүтгэж юм байгаа хүмүүсээс тасалдахгүй гэдэг багшаа одоо тэр нэг дамжуулсан дээр болж ирэх юм байна. Тэгээ өөрөөсөө авсан. Тэгээд ламж өөрөө тодорхой хэмжээний бас нэг ажиллагаа хийсэн. Учир нь тийм үү тэр ингийн номш асаж өөртөө чүт хамтлахтай ном гэдгээс үнсэн баггүй. Тэгээд жиг болгон зэтгэв гэж өөрөө өгч номстой байдаг. Тийм учраас заавал багшаастай байсан. Заавал зүтгэж авсан. Ялангуяа тэр уустай нэг юм бол зөвхөн хутаг ясны асуугаад гэрүүлэх номнуудад гэрүүлэх номнууд бол заавал зүтгэж хатгүй сайхан сэтгэл засах юм. Тэндээ агуулдаг авшин номнууд айлхах уушигтай тэрнээс бид зүтгэж бүгд өшгөө.